Үзэгчтэй өдрөөс өдрөд хөргөжин тэлж байгаа нийслэл Улаанбаатар төдгөө 1 сая 300 мянган төгрөг амтай дэлхийд томоохон тооцогдох метрополь сотолж өгжөж байна. Их хот хүн ам суурьшны бүс хилч нэмэлтийн хэрэг хүний давсан олон проблем асуудлууд уран гарч ирж байгаа бид өдөр тутмын үйл амьдралаасаа хот томроо гарч байгаа. Улаанбаатар төв байгаа олон жилийн туршид яригдчихж байгаа ухагшсан энэ асуудлуудыг шийдэх гац гаргалгаа байна уугүй юу гэдэгт төр иргэний хамтарсан оюун бодлын за санаа шийдлийн ийм хилцүүлэг зүй ясаар шаардлагатай байна гэж үзэж бид энэ удаа дэсний зөвхөн төгсөлт барьж байгаа. Баянгол дүүргийн онцлож Баянголын шийд нэрнээр анхдугаар хилцүүлгийг бэлдэж үзэж таах нь бүрхээр зөвж байна. Энэ өдрийн хилцүүлэг ярилцлагат бас нэг үеийн буюу бас ийм зарлуучуудын төлөөлөл за энэ чиглэлд бас идэвхтэй дуу хоолойгоо хүргэж байгаа. Гарц гаргалгаатай асуудлуудыг сэдвчлэн салбар бүр дээр авч ирж байгаа тийм залуучуудыг бид тодорхой кейс болгож нэвтрүүлэхэд урьсан юм. Тэгэхээр ерөнхийдөө энэ өдрийн дугаар нийслэлийн асуудал. За тэр дундаа Баянгол дүүргийн асуудлаас нэлээд жоохон фокуслож яригдах юм шүү гэдгийг ойлгож байгаа хэрэг гэж бодож байна. За Гамбатар гишүүнээс би шууд ерөнхийдөө асуултаа товчлоод ингэж асуугаа явуучих гэж бодож байна. За 2020 оны улсын хурлын сонгуул болоод өнгөрсөн. Таны хувьд бас нийслэлийн Баянгол дүүргээс улсын хурлд бас төр төлөөлөөд хоёр дугаараа сонгогдлоо. Улсын хурлын чуулганы хурлаанаар нутгийн удирдлагын хуульд бас томоохон төсөл орох гэж байна. Энэ ямар ач холбогдолтой вэ? Иргэн төр хоёрын хоорондын харилцаа буюу нөгөө контакт их жоо холдчлоо гэдэг ийм шүмжлэл ба штэ. Тэр энэ нутгийн захиргааны байгууллагын энэ шинчилсэн хуулийн төсөл бас энэ холбоо нэлийн жоо ортол зүгнэ гэж байгаа. Энэ дэр таны байр суурь. Та бүхэнд нөрөө мэндийг үргэе юм уу үзэгчтэй нөрөө мэндийг үргэе. Орон нутгийн холбоотой гол зүйл нь бол орон нутгийн бол тодорхой ирэх мэдлэл бол хуваарлагдаж байгаа. Ялангуяа дүүргийг одоо сумтаач хийдэг байсан те аймгийг нийслэлтэй хийдэг байсан бол энэ зүйл бол байхгүй болсоо гэсэн үг те. Тэрнээс гадна орон нутгт бол тодорхой ирэх мэдлүүд бол хуваарлагдаж байгаа. Ялангуяа санхүүгийн ирэх мэдл одоо орон нутг өөрөө өөрийгөө авч явах тэр боломжийн одоо үндсэн хуульд одоо тогтоосон заалтын дагуу боломжийг олгож өгч байгаа. Одоо энэ хэлцэгдэж байгаа хуулиар улсын хурлын гишүүн тойрогдож байгаа тодорхой төсөв одоо ямарваа нөхцөл байдал боломжууд юу байна гэдгийг судалж байгаа. Батлуулаад авахаар нөгөөх нь одоо яад нэг дүүрэг тойрогдож мочоод ямарваа нэгэн үл ойлголцол ийм зөрчил үүсгэхээр эргээд татагдчихж байгаа ийм маш олон жишээ байж штэ. Танд бол одоо жишээ нь энэ байгаад одоо хамгийн сүүл бий бол яг үүрийн хөрөнгөөрөө дүүрэн хэмжээнд бараг тэр чинь 1 км орчим замч өгнө. Ингээд тавьж ирсэн юм мэдчих واخхой. Тэр ийм нөхцөл байдлыг л засах гаргацсан. Энд тусгагдчих инүүл гэж асуулт. Ер нь иргэдээс их хурлын гишүүнд ирж байгаа гол асуудлуудын гол зүйл нь одоо манай одоо Баянгол дүүрэгт ер нь иргэмлээд үзье те. Хамгийн их ирж байгаа гол одоо хөрөнгө оруулалт гэдэг юм уу гол проблемууд юу байна гэвэл нэг номерт одоо байрны дулаалгын асуудал байгаа. Манай Баянгол дүүргийн чинь ихэд 70% нь орон сууцнд 30% гэр хороолт амьдардаг байхгүй. Тэгэхээр ирж байгаа эргүүлдэх гомдлын нийт өргөдөл гомдлын 70% нь байр шингийн дулаалгахт холбоотой. Түүхтэн байна. Одоо босд дүүргүүдээс онцлогтой охно шүү дээ. Тэгээд дээрэс нь одоо хороолох дундах зам. За тэгээд одоо дээврийн асуудал те. Дээврээс сусгоож чинь. За тэгээд гэрэлтүүлэг, камержуулалт, тэгээд ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, сургууль цэцэрлэгийн хөтэмж гэдэг. За та бол одоо яг энэ асуудлуудыг их хурлын гишүүн бол ингээд голдоод яриад байх нэг зохимжгүй гэдэг та бол мэдчихэж байгаа бох те. Та бол одоо улс төрийн сэтгүүлч учраас маш сайн мэдчихэж байгаа. Гэтэл иргэд бол одоо дүүрэгт хүсээд дүүргийн иргэдийн урал гэдэг юм уу эсвэл нийслэлийн иргэдийн урал энийг одоо хийхгүй байгаа учраас их хурлын гишүүндээ аргаа бараг хандж байна гэсэн үг. Тэгэхээр их хурлын гишүүн бол одоо би зөвхөн хууль тогтоох ёстой, хууль одоо тэг хууланд хяналт тавих ёстой гэсэн байдлаар асуудлаас холдох юм бол энэ ямар ч эзэн бийгүй болж хөөрч. Дүүрэгч авчилцдаггүй, нийслэлч авчилцдаггүй, их хурлын гишүүн авчилцдаггүй бол энэ нэрээс ямар ч эзэн бийгүй болно гэсэн. Тэрнийсгийн Баянгол дүүрэгт бол маш олон проблем асуудлууд байна. Хамгийн гол нь шийдэж болохоор шийдэгдэхгүй нэг ч асуудал алгаа гэдгийг бас өмнө хилцүүлгийн явцад бас үзэж таахан тодорхой харж байна. А гэхдээ яг ямар асуудал хил байгаа мб гэдгийг энэ дүүргийн иргэн оршин суугч өөрөө мэдчихв. Баянгол дүүрэг нэг гэр бүлийн эрх мэдлийн харь ялалд орчихсон юм уу гэд би иргэн хүний хувьд асууж байна. Би зөвхөн хоёр хон өгүүлбэрээр ингээ хандаад хэлэхэд бол манай Баянгол дүүрэг бусад дүүргээс илүү хэд улс төрждөг дүүрэг. Улс төрждөг. Одоо төрийн байгууллагууд нь хороо хороо нь тий одоо сөөх нэмэлэг нь өрхийн нэмэлэг нь одоо сургууль цэцэрлэгүүд бүгдөө улс төрждөг. Одоо манай тэр даргаыг дэмжээрэй энэ даргаыг дэмжээрэй.
Энэ өөрө хэсэг бэлэг хүн рүү хандж байгаа болохоор олон нийтийн асуудлууд хоошоо тавигдаж байна гэсэн үг. Яг энэ хандлага нь өөр дүргүүдээс илүү байна гэсэн үг. Улс төржилт бол өөр дүргүүдээс хав илүү. За яг би Баянгол дүүргийнхаа иргэний хувьд тэ хариулт өгмөр байна. Энэ бол одоо яг Баянгол дүүргийн иргэний хувьд бол одоо хамгийн сонирхож байгаа чухал асуудал байх гэж боддог. А ягаад тэгэхээр одоо та сайн хэлдэг шүү дээ. Ийм яриа одоо үнийн хутлаа байнга явдаг гэх тээ. За Баянгол дүүргийн иргэтийнхээ хувьд бол маш хөдөлбөрч оюунлаг ийм иргэдтэй Баянгол дүүрэг. За өөрөстэй бол хэрвээ төрийн байгууллага буюу иргэд нь одоо энэ төр захиргааны байгууллага нь иргэд рүүгээ чиглэсэн олон үйлчлэгээ жигд хэвэн одоо тээ явуулдаг байсан бол манай дүүргийн иргэдийн амжиргаа одоогийн байгаагаас хоёр дахин илүү байх ийм боломж бол байгаа. 2016 онд 2020 оны их хурлын сонгуульд ч юм уу одоо энэ хүмүүс ингээд Баянгол дүүргийг ийм мундаг болгохлоо, тедэн эмнэлэг барьлаа, тийм бүтээн байгуулалт хийлээ гэдээ ингээд яриад байгаа байхгүй юу. А гэтэл бодит үнэн байдлыг бид ингээд очиад харахаар за 2012-аас 14 онд эдийн засаг 17% өсөлттэй байх үед бүтээн байгуулсан 2 эмнэлэг байгаа. Тэ за энийг бол нэг ахмадын эмнэлэг одоо эрүүл мэндийн төв эмнэлэг байгуулсан байгаа. А энийг бол 8 жил тухайн үед эдийн засаг өсөлттэй байх үед барьж байгуулсан бүтээн байгуулалтыг өнөөдрийг хүртэл сая одоо дөнгөж сайхан их хурлын сонгуул болоод дууслаа. Энд хүртэл бид нэр барьсан гэдэг. Нөгөө талаасаа энд иргэдийг басамжилсан, иргэдийг одоо ямар нэгэн байдлаар мэдээлэлгүй гэдэг юм уу? Ийм зүйл ажиглагдаад байгаа юм шиг санагдаж байна надаа. Тэр ерөнхийдөө одоо ийм асуудлуудыг бол зөндөө яаж болж байгаа юм. Шалтгаан нь юу юм гэхээр нөхөн зуртлахгүй. Би сайн хойлгож шээлээ. Жишээлх юм бол дүүргийн иргэдийн хурал одоо юу гэдгийг өнөөдөр яг энэ тэр тухайн одоо Баянгол дүүргийн 250 гаруй мянган иргэдийг төлөөлөх 41 төлөөлөгч байх хэрэгтэй болохоос биш. Гэртээ сууж байгаа дүүргийн иргэдийн асуудлыг хой хүмүүс ингэ шийдчихдэг. Ийм хэмжээнд 8 жил байж ирсэн үг илэрсэн. Тэгээ энэ бол нууц биш зүйл. А тэгэхээр үнэхэрийн одоо дүүргийн иргэдийн хурлыг төр захиргааны байгууллагыг одоо иргэдэд ялгуурлахгүй тухайн үед ардсан намыг дэмжсэн иргэдэл зөвхөн үйлчлэлдэг байж штэ. Төрийн байгууллага тэгээ хороод дүүргүүлүүгээ шууд нээлттэй ордог байна. Бусад иргэдэд хаалттай байна. Ийм жишээнүүдийг хэлж болж байна. Ахмадын эмнэлгийн санхүүжилт нь ардчилсан намын санхүүжилтээр юм уу? Дүүргийн төсөв үүсгэсэн. Тэгэд ийм дүүр ингээд таамар ингээд хараад яваад байх юм уу? Байд юм уу? Гэхдээ энийг иргэдэл одоо шийдэх хэрэгтэй шүү дээ. Ингээд нэг хэсэг гэр бүлийг ингээд засаглуулаад гэрт нь одоо дүүргийн иргэдийн одоо тэр хүртэх ёстой одоо төсөв мөнгийг нэг хэсэг бүлгэн иргэд гэр бүл зарцуулаад авах юм уу? А нийт иргэдтэй зарцуулах уу гэдэг энэ сонголтыг одоо иргэдэл хийх байх та. Баянгол дүүргийн ахмадын эмнэлэг гэдэг чинь уг нь намын эмнэлэг биш шүү дээ. Биш шүү дээ. Тэр энийг одоо үржлэе ч юм уу? Шинжлэе гэдэг тийм олон нийтийн хүсэл өмнөсөл угаасаа бий боллоо. Яаж? Яаж гэдэг хариулт өгөх юм бэ? За. Асуултанд хариулахаас өмнө би бас нэг зүйлийг тодруулъя гэж бодож байна. Сайн бас хэллээ. За Баянгол дүүргтээ л одоо олох цөхийн харьцаа бол ингээд хоёр сонгуул дамжаад одоо нэг намын олох болоо явж байна. 2012-аас 16 онд ажилласан. За 16-аас 2020 онд ингээд хоёр дахь бүрэн эрхийнхаа хугацаа хэрэгжүүлээ явж байгаа. Яг зөв зөвхөн бүрэлгийн төлөөлөгчийн хувьд бол бид нар бол шүүмжлэлтэй ханддаг. А зарим зөв зөвлөлийн бол дэмжиж ингэж явддаг. За яг зөвхөн хэд хэдэн зөвлөлийг хэлмээр байгаа. Нэгдүгээр та төсвийг бол одоо маш хөргөлгөн одоо зарцуулж байна. За зөвхөн хүмүүс бүлгийн хувьд бид нараас иргэдэд төлөөлж байгаа хүмүүсийн хувьд бол иргэдийн одоо санал бодол тулгуурсан асуудлыг бол ийм гац гаргалгаа байна. Энийг ингэж шийдэх гэхэд бол одоо югдийн иргэдийн хурлын үндсэн чиг үүрэг бол хилцээ шийдвэр авах ёстой шүү дээ. Тийм одоо юм байдгүй. Ингээд одоо хүч төрээд ингэ явцдаг. Иргэдтэй уулзахад хамгийн түрүүнд энэ хорооны жижиг асуудлыг улсын хурлын гишүүд яриад байгаа байхгүй юу? Тэ хороогоо одоо хөггүй болгоё. Тэр одоо тогломын талбайгаа шинжлэе гэдэг. Энэ асуудал бол ер нь бол яг дүүргийн одоо анх шатны одоо хорооны хэсэг дарга одоо тэр асуудлаа маш сайн мэддэг. Та дүүрэг одоо удирдлагын дөрвөн цаг дараагийн хөтөлбөрт орсон асуудлуудаа маш сайн ажил хэрэг болгохын төлөө ингэж явах юм бол шат шатандаа л асуудлыг шийдэх боломжтой. Заавал их хурлын гишүүндээ очиод байхгүйгээр шийдэх боломжтой. Боломж байгаа тийм. Таны түрүүний хэлдэг магадгүй тэр нь засаг захиргааны нэгжийн тухай хуулиараа энэ асуудлаас сүнтгэж байгаа хэрэг тийм. Энэ бол одоо ингээд бас нийтлэг манай дүүрэгтэр бол айгүй тодч энэ байгаа юм. За манай дүүргийн хувьд бол боловсролын салбар сургууль цэцэрлэг одоо сургуулийн өнөх боловсролын асуудлын төвтөр бол одоо а ер нь бол хоцрогдсон хайсан 20 оны төсөв 120 хэдэн тэрбум лээ дүүргийн 120 тэрбум аа өсөд байгаа байхгүй төсөв 120 тэрбум гээд ер нь бол жилээс жил дүүргийн төсөв өсөж байгаа байхгүй гол ач холбогдол нь хин бэ гэхэлэр иргэд нөгөө орлогын албан дотор төлдөн штэ
хуамын орлогын албан татвараас дүүгийн дийлэнх хөрөнгө тий газрын төлбөр үйлдвэрлэл хөрөнгийн татвар тий энэ гурван татвар шин дүүгийн татврыг гол бүрдүүлж байгаа. Тэгэхээр төсөв өсөдөн гэдэг нь иргэд үүргээ гүйцэтгэдэг байгаа хөөхгүй. Иргэд одоо төлөх татвараа төлөөд ш буцаад авах үйлчлэгээ авч чадахгүй наа гэсэн. А бид нар тарж байгаагаар бол энэ дүүрэг дээр ингээд бүр дүнгүү харьцангуй одоо улсаас яам агентлаас хийж байгаа ажлуудыг дүүргийн дэргэдэх маш олон одоо дүүргийн өмчөд үйл төрийн газрууд гаргаж ирээд байгаа байхгүй юу? Орнотын өмч тий. Энэ нь бол одоо дүүргээс бол дан татаастай. За маш тодорхой илүү зүгээр хүүхд залуучдын газар агентлийн дэргэд гэхэд одоо аянг бол дүүргийн хүүхд залуучдын одоо газар гэдэг юм чинь би хүүхд залуучдгаа юугаар хэлээ гэж эсэргүүцэж байгаа юм биш. Гэтэ тэр үр дүн нь багтаа ороод байхгүй юу? 7-8 тийм төрийн өмчт газар байгуулсан юм уу? Дүүргийн дэргэдийн төрийн өмчт үйлдвэрийн юм ийм гацрууд яг байх хэрэгтэй. Яг эцсийн хариултаар. Яг тийм шууд хэрэггүй ч хариулахад бас жоохон эцсийн юм шүү байна. Гэхдээ үр дүндээ байх шээ. Энэ чинь аж ахуйн тооцоотой байгуулах шээ. Тэгээ өөрөө өөрийгөө авч яваад тэгээд өөрийгөө санхүүжүүлэх ёстой аж ахуйн тооцоотой байгуулж төрийн өмчт үйлдвэрийн газар гэж байгаа байхгүй юу? Жигжийн чинь өөр аж ахуйг авч явах хэрэгтэй. За тэгвэл энэ газрууд одоо өнөөдөр Баянгол дүүргийн хэмжээнд байж байгаа энэ төрийн өмчт үйлдвэрийн газрууд аа үндсэн зорилгоо гүйцэтгэж байгаа. Яг хоо төсвөөс мөнгө авч байгаа тодорхой хэмжээнд ажилтдаг байна. Гэхдээ тэр бол ингээд яг төрийн одоо үндсэн одоо хөвч залуучдын газрын агентлаг хийж байгаа ажлын хажуугаар зүгээр нэг одоо юу гэдэг нэг жижиг үйл ажиллагаа болоод байгаа байхгүй юу? Сайхан зур сургууль цэцэрлэгийн одоо явуулдаг тэр үндсэн нэг дугуулан мугуулан ард зүрийн хөвгүүдийг хөгжүүлэх ажлуудыг сургууль хийдэг шүү дээ. Тэрний хажуугаар би бол тэр нэг олж харахгүй байна. Тэгвэл яг зарцуулж байгаа төсөв үр дүн хоёрыг харьж тавьцуулахад бол ачаалтгүй байна л гэж ингэж бодож байна тий. За одоо энийг жишээ нь их хөөрөөс тодруулах асуулт хүн. За Баянгол дүүргийн энэ хогийн менежментийн асуудал. Одоо Баянгол дүүрэгт онцлог олон зүйл байна шүү дээ. Жишээлх юм бол нийслэлийн хэмжээнд нийт дүүргүүдээс татвар төлөлтөөр Баянгол дүүрэг тэргүүлж байгаа. Өөрөглөх юм бол маш олон аж ахуйн нэгж байгууллагуудаа сая гишүүн хилдгэр иргэд дүүргээ одоо бүр 100% гүйцэтгэж байгаа. Тэгэхээр ингэж иргэн татвараа төлж байгааг эргүүлээд иргэдийн одоо амьдрах орчин нөхцөлийг аятаа тухтай болгох зориулж байгаа төрийн үйлчилгээ менежментийн хувьд ямар хийж байгаа гэж боддгоо. Иргэд хогны мөнгө төлж байгаа тийм. Дээрээс нь Баянгол дүүргийн аж ахуйн нэгжүүд байгаа байхгүй юу? Тэр чинь одоо нөгөө худалдааны тийм үйлчилгээний гэрч мэтлэнгэр энэ аж ахуйн нэгжүүд хогны мөнгө төлдөг. Аа татвар одоо тэр дүүргийн дэд үзэсгэлэнт орчилт хэлцэд тийм. Тэгээ ингээд төлөгдөөд явж байгаа мөртлөө ерөөсө хог харчулж чадахгүй нэгсэн иргэдийн онцлог бол маш их. Би өөрөө 25 дугаар хорооны иргэн. Аа өмнө нь бол 6 дугаар хорооны иргэн байсан. Төрөн Гамбатар дарга хэллээ. 6 дугаар хорооноос би 25 дугаар хороо руу яагаад нүүх басан шалтгаан бэ гэдэг бол ерөөсөө нөгөө пасатны дулаан алдаг. Дээврийг бас манайх 9 давхарт байсан байхгүй. За ингээд нүүсэн. Нүүгээд нөгөө шинэ хотгонд очиж ин л та 25 дугаар хороонд тэ. Одоо яваад очингууд яасан гэхэлэр нөгөө л хогтой өмнөр танаар ихтэй автомашины зогсоол байхгүй хүүхдийн тоглоомын талбай байхгүй одоо ингээд би өдөр ч юм уу амралтын өдөр ингээд цанхаар хараа зогсож байхад хүүхдүүд гадаа тоглоомын талбайг тоглож байна л доо яаж тоглож байна гэхэлэр машин доогоор орч нөгч тоглож байна энэ бол хамгийн аюултай энийг бол манай байрныхан бүгдэр мэдж байгаа манай сөөхтэй байрны харуулууд энд асуудал хамгийн аюултай асуудал болчиход байгаа байхгүй ямар ч зогсоол байхгүй дундуур нь орч хүүхдүүд нөгч тоглож байна өөр тоглох боломж тиймэр байхгүй байна манай дүүрэг шиг шорон зам дээр алхдаг дүүрэг одоо бол баг байхгүй гэж хэлж болно. А дээрэс нь тэр хогны асуудал байж байгаа. Тэгээ энэ дулаан алдагдлын асуудал, борооны дусаалгын асуудал, лифтний асуудал гэдэг энэ бол маш их юм асуудал байгаа байхгүй. Тэгээ бид нар одоо юу гэдгийг нийслэлийн хөгжил гэж яриад байгаа. Нийслэлийн хөгжил бол хорооносоо хорооны хөгжил бол одоо иргэдээс айлуурхөөс байх шээ. Гэтэл бид ямар ч төрийн үйлчлэгийг бол авч чадахгүй байна гэдгийг энэс бол харж байна. Баянголын шийдэл хилэлцүүлэг. Одоо энд бас сонирхолтой нэг юм хэвтэй байна. Тэр юу гэхээр сошиал найзууд. Яагаад ийм шийдэл, ийм илэрхийлэлээр энэ мессежийг нийгэмд өгсөн? Нийгэмд өгсөн юм уу? Нэг хэсэгт өгсөн юм уу? Ач холбогдол нь юу? Ер нь хин нэгнийг буруутгах зүртх хандлага байсан юм уу? Хин нэгнийг бол буруутгахыг гэж бодоагүй. Энэ биднэрт өдөр тутмын тулгараад байгаа асуудлуудыг одоо өгөөдл маягаар бүгдийн асуудлыг хамтын шийдэл болгоё гэсэн энэ үндсэн санаагаар энэ асуудлуудыг би хандаж гаргаж ирсэн. За тухайлбал одоо тэр сүүлийн кейс буюу нийслэл хотын хэмжээнд Улаанбаатар хот одоо
тэр зосолтод хүрэх хэмжээнд 23 жил хүрэх гээд байна. Тэр дундаа миний оршин суудаг Баянгол дүүрэгт одоо нийт улсын хэмжээнд байгаа автомашины 25% зорчиж байна. Тэр нь 67 мянган автомашин зөвхөн Баянгол дүүрэгт зорчиход байгаа юм. Тэгэхээр бид нарт яагаад Баянгол дүүрэгт ийм олон машин зорчиход байна? Газар нутгийн багтаа ярны хүн амын төвлөрөл ихтэй байна. Би жишээл 3 хүүхдээ ээж хүүхдээ хөргөж өгөхын тулд явган үний зам талбай байхгүй учраас машин унаад байна. Тэгвэл энд ямар шийдэл гаргалгаа байгаа юм тийм ээ? Жишээлбэл олон төрөлт нийтийн тээвэр иргэсэл байж болж байна. За одоо энэ хүүхд сургуулийн хичээлийн одоо цагуудын хуваарийг өөрчилж болж байна. Өглөө 7-оос 9-ийн хооронд Улаанбаатар хот тэг цосолтод орж штт. Бүгд ажилдаа явж байна, бүгд хүүхдүүдээ өргөж өгч байна. Тийм учраас нөгөө манай дүүрэгч одоо хүн амын төвлөрөл ихтэй учраас ялангуяа төвжирлийн хамгийн гол асуудал нь нөгөө зам дээр өнгөрөөд байгаа асуудал нь хүүхдүүдээ хүргэж өгöd байгаа юм. Хэрвээ хүүхдүүдийг бид нар аюулгүй зорчдог одоо зам талбайтаа бол машин унагаараа ээж нар хүргэмээр байгаа байхгүй юу? Одоо нэг өвлийн сар хүртэл бид нар даагч хүрхгүй гайвч хүүхдүүд хөтлөл аваачаад өгөх боломж байдаг. Энэ боломжууд байхгүй байгаа учраас энэ нөгөө замын төвжирэл тэг зогсолт ч ирээд байгаа юм шүү гэдэг санааг одоо юу гэдэг юугд хэлбэрээр одоо олон нийтэд гаргаж ирсэн шүү. Зүгээр асуултууд нь ганг мөрөн гэдэг нэгтгийн яг энэ үүсгэсэн кейсийг яран дэнзээ байдлаар хүлээж авлаа шүү дээ. Одоо баг нөгөө нэг ээж хүний нэг эмэгтэй хүний нийгэмд маш хүчтэй тод чангаар дарж чадсан тэр сигналчс үлдээ баг устрын те мангаруудын тэнэглэл энэ төр гэд явж исэн тэмээ олон таарсан юм л та. Бид нар бүгдээрээ залуусууд өрхийн хүрээнд дүүсдэг нэг том проблем бол яг хүүхд төрөөсөө ахын хэрүүл өсөж байгаа хөөхгүй. Аав чөр нэг амьдралаа залуулах гад нэг ажил эрхэлдэг, хөдөлмөр эрхэлдэг. Аав чөрийн ажил тарах цаг, хүүхдийн хичээл цаг тарах цагтай ингээд тасчихжээ. Яг үнэ. Тэрс чи авсангүй би авсангүйгийн чинь маргаан бол бас нэг хөрхөн тим өрхийн хүрээний нэг юм хэрүүл айлан болж штэ. Эн болгоныг л илэрхийлэх гэсэн дээр арга хэлбэрээр байж байгаа гэдгийг бас өнөөдөр өөртөө ч уулзчих олж авч байна тийм. Бүр гэр бүлийн өрөөний бухимдал биш, нийгмийн стресс болчиход байгаа хөө. Нийгмийн бухимдал болчиход байгаа хөө. Тэгэхээр бид нар хүн ер нь юу үстэх юм бэ гэхээр өнөөдөр амьдралдаа их мөнгө төр хүсэхгүй юм бид нар бол тийм. Аюулгүй хүүхэд маань эрүүл аюулгүй байх хэрэгтэй. Би одоо боломжийн орлоготой ажил хөдөлмөрөх байх хэрэгтэй. Аав ээж маань одоо асарч цөвлөөх тийм гадаа нарлах талбайтай л амар нь шүү дээ. Энийг төлөөл бид нар одоо дуграад байгаа. Ер нь яг хөө бэстгүүлч мэрэгчлэлтэй учраас ер нь яг үнэхээр дотоод хашхрааны гаргасан тийм дотоод тоол би одоо их бухимжсэн. Гэхдээ олон нийтэд бухимдах яскгүй бид нар тулгараад байна. Хамтдаа шийдэл гаргалгаа хай. Бүгдээрээ алган дээрээ асуудлаа дэлгэж тавьж хагаад л хумаад л ингээ асуудлаа шийдэл гэсэн санаа шүү. За тэгэхээр яагаад гэдэг асуултанда маш олон хүмүүс хариулах гэж хүлээж авсан баг. Дүүрэн сайхан өгсөн гэж би итгэж байна. Баянгол дүүргийг хөгжүүлэхэд ямар шийдлүүд хэрэгтэй вэ? Нэгдүгээр шийдэл нь бол Баянгол дүүргийг улс төржилтөөс салгах хэрэгтэй. Харин яаж салгах юм бэ? Гэхдээ одоо сонголтол зөв хийл гэсэн үг шүү дээ. Сонголт одоо энэ нам арчсан нам одоо Баянгол дүүргийг 8 жил засаглаж байгаа. Сүүлийн 8 жил. Энд одоо энэ засаглалыг өөрчилж ижил энэ асуудлыг шийднэ. Түүнээс биш их хурлын гишүүн бие дуугараад манай залуучууд дуугараад бол асуудал шийд. Угаасаа үндсэн хуулиндаа бид нар чинь сонгуулийн системтэй сонгуулиар ялсан нам дүүрэг засаглаж байгаа. Тэгэхээр энийг бол тэгж өөрчлөнө гэсэн үг. Нэгдүгээрт. А хоёрдугаарт бол бид нэр яг ингээд төсөв рүү одоо төсөв биш та одоо дүүргийн төсөв, нийслэлийн төсөв, улсын төсөв. Энэ төсвөр хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудыг яг байгаа онсон бодиттой ажлыг хийх ёстой. Хийсэн ажил нь хүний өмнөөс ярьдаг. Одоо хүний хийсэн ажил хүний өмнөөс ярьдаг. Нүс оо би юм мэлээ, тим юм мэлээ, инглээ тэглээ гэж хамгийн түрүүнд тэрийг ингээд явуулаад байгаа хүмүүс хамгийн одоо хийх гэсэн худлаа поп хүмүүс л байдаг байхгүй юу? Бид нар ингээд зөв чиглэл дээр очичвал амьдрал өөрөө зөв талаас нь шахдаг тий. Тэгээд одоо хөвгчүүл хилдэг дээ. Жам юм жамаар аваа. Одоо сайжрах штэ гэд. Бидний чиглэл бол тэгээд нэг амар буруу бол биш байгаа юм. Тэгээд чиглэл нь зөв. Аа тэгээд одоо амьдрал одоо жамаараа энэ одоо дүүргийг өөрчлөх ёстой, шинжлэх ёстой, өөр болох ёстой гэдгийг шахчаа. Энд яг би одоо тэр цикл нэрсэн байгаа гэж би бол харж байгаа. Дүүргийг эргэдэж гисэн баттай бол санал нэг байгаа хаа гэж одоо би ойлгож. Гэшүүн бол үнэн дээр хоёр асуудлыг яг гол болгоод хэлж штий. Энэ хоёр өөрчлөгдвөл дүүрэг бол маш том алхам хийнэ. Дүүрт нь одоо энэ намцрал улс төржил гэдэг зүйлээ хаашин тавь. Хоёрдугаарт нь төсвийн хөрөнгө оруулалт үрдүнтэй захиран зарцуулагддаг баймаар байна. Гэж. За дүүрэг онцлогтой. Дүүрэг бол газар нутгийнхаа хэмжээгээр ч юм уу үйлдвэрлэл үйлчлэгээний байгууллагууд төвлөрсөн байдлаараа ч юм уу ингээд дүүргийн онцгийг зөндөө ярьлаа. Одоо би минь хоёроос асуух гэж байна. Дүүргийн иргэдийн онцлог гэж байна. За манай Баянгол дүүрэг бол миний бодлоор 3 онцлог тавьж байгаа.
А нэгдүгээрт нь бол их боловсралтай. А улсын боловсралтын статистик дүнгаар бол харахад одоо Баянгол дүүргийн иргэд маань боловсралтын төвшнгөрөө ажил эрхлэлтээр бол улсын төвш дунджаас дээгүүр ордог. А хоёрдугаарт нь бол 70-80-аад онд одоо их улсын бүтээн байгуулалтаар олон барилга байсансаа баригдсан. Энд одоо шилж нүүж ирсэн одоо иргэд бол яг тэр чигтэй байгаа. А энэ болохоор бол ер нь бол хөрш айлаа мэддэг, орчныхын айлуудыг мэддэг, мөн хажуу байрхаа мэддэг. А нөгөөтэйгөө бас яг хотын соёл бүрэн суралцсан иргэд гэж ялгаж байгаа. Гуравт нь бол худалдааны дүүр гэж ялгаж байгаа. А ер нь бол хуваарь бизнес эрхэлж байгаа. Дүүрэг нийслэлдээ татвар мөнгөө нэлээд сайн өгж төрүүлсэн. Одоо бол өөрсдөө хувийн иргэнийхээ үргийг сайн биелүүлдэг иргэдтэй л гэж ойлгож байна. Энэгээр бол энэ гурван зүйлээр бол Баянгол дүүргэл иргэд нь онцлогтой. Баянголын шийдэл хилэлцүүлэг. За би дүүргийн хэмжээнд ярихгүй дөнгөж 20% дгээр хороод би 20% дгээр хороо гэж хэрэгэн. Энэ 20 жил амьдрах хугацаанд үндсэндээ 10 дгээр хороонд байж байгаад 2011 онд 20% дгээр хороо бол талрсаа. За энэ хугацаанд бол манай энэ гэр хороолол 100% гэр хороол. Энд ямар ч сургууль, цэцэрлэг, яасан ер нь төрийн улсын байгууллагын одоо тийм хонтоор сав ойн өдр байхгүй. Яг л шорон замтай, яг л Монгол гэртэй ийм л гэр хороол. За тэгээд цааш нь хэлэх юм бол хог шоронд одоо машин тэрэг очшуулдгүй, хог ач машин хогоо очиша болохгүй, гүүж алганд хог нь оварцсан. Тэрийг хэн цэвэрлэхгүй. Тэр хэсгийн ахлаж шилэхгүй, хороон даргаж хилэхгүй. За тэгээд энэ миний 20 жил амьдрах хугацаанд бол энэ дэр нэмэгч нэг төрлийн юм байхгүй. Тэгэхээр энэг бол нэлээд одоо эргчлэл өдрөөс нэлээд анхаарна гэжтэй, нэлээд бодно гэжтэй гэдэг асуудлыг хүсмээр байна. Яг үнэхээр хороодын дарамнал ажиллаа хийдэг юм аа. Ууг нь одоо яг энэ иргэдийн хүн болгондоо тулаад байж байгаа газар ерөөсөй байдгүй. Бас нэг хороон дараа тэгээ зовлонгоо ирчмээр байд, энэ зам талбайгаа ингчмээр байдаг гэж ярьдаг. Өөрөө яг гэсэн нь Баянгол дүүргийн хувьд засаглалын хэмрэл 100 орсон. Одоо ярьж штэ. Тэнд нэг зам талбай бариулчмаар, энэ цэцэрлэг бариулчмаар ингээд маш олон хүсэл саналуд байд. Тэгээд зөв зөвхөстө зарцуулах хөрөнгө оруулалтууд нь тэр 100 газар очихгүй байна. Төрийн мөнгийг сул аваад сууж явах сонирхолтой болсод байж байна. Улаанбаатарын зүрхэнд байж байгаа дүүргийн иргэн тэг өргөөрөө орж ирж ирж хоттоо залгадаг гэдэг чинь. Тэг яг үнэ. Чи тээ хөвгөж дэвшиж уршаа явж болдгоо юм. Тэг юмд бас нөгөө талд нь бас сэтгэл их тутаж байгаа амьдрал байна тий. Хүнд ерөөсөө ээлтэй дүр биш болчиход байгаа аахгүй юу? Өмнө нь яагаад сайхан сэтгэл төрүүлгүйс юм аа хүнд ээлтэй хүний төлөө бүх зүйлс эсэ одоо бодлого л манад өөр дутагдаад байгаа. Тэгэхээр яг харахгүй нөгөө улс төржил та дахин дахин шийдэл асуугаад байгааз тэр шийдэл чинь нэг асуудал очиж гинөө да бүгд нийлсэрэгэд тэр асуудал нь нөгөө улс төрч нөгөө ургийн мод нөгөө нэг гэр бүл болчиход байгаа аахгүй да. Тэгэхээр яаж хаанаас нь ч асуусан л тэр асуудал тэнд очиод байгаа. Геннадий Вахийн асуултанд одоо хариулахад бол яг ингээд цаашаага ингээд уул өнгөө өнгийн гутал цонгой айхын дүүрэг байгаа. Ийшээгээ телевизээс ийшээ өнгийн гутал чингэлтэй дүүрэг байгаа. Чингэлтэй дүүрэг болоод цонгой айхын дүүрэг одоо бүр амар мундаг хөвчлөсөн дүүрэг бас биш шүү дээ. Проблемууд байгаа. Гэхдээ гэр хороолсон дотоороо замтаа хоггүй болсон баггүй. Гэ зүгээр гараад хараарай. Тэгээд би бүр аргаа бараад өөрийнхөө хөрөнгөөр зам тавьсан баггүй. Түнс би нэг баян затглаа юм уу өөрийгөө гайхуулах гэт ч юм уу одоо ингээд нэг одоо нэг ингэсэндээ биш тийм ээ. Одоо үнэхээр амалцсан. Тэгээд хийнэ гэсэндээ ус ээжчихгүй учраас өөрийнхөө хөрөнгөөр л хийсэн ба. Том байшингуу зөндөө байна. Одоо биднэрт байшин их байна. Алах газаргүй жив байшингаар яах юм бэ? Тийм шүү дээ. Тэг чинь бид нар тийм одоо Монгол Ардын нам гэдэг юм уу арчсан нам гэдэг юм уу олон нэртэй байшин бол хэрэггүй байна. Биднэрт иргэдийн аяд тухтай амьдралын наад захын хэрэгцээ хэрэгтэй байна. Наад захын хэрэгцээ. Тэгэхээр гадаа гараа суух талбай хэрэгтэй, ногоон байгууллага хэрэгтэй, хүүхд учхтаа сургуультай өгдөг байх хэрэгтэй. Гурван үеийн сургуулийг хаасан гэж байгаа боловч гэр ороолын сургуулиудад нэг партнер гурваараа сууж байгаа. Нэг партнер гурваараа сууж байгаа. Ингээд сууж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүх зүйлүүд рүү анхаарал хандуулдаг байх ёстой. Энийг бол яг уу яриад байх биш. Хэрэв одоо боломж гарвал 2 жилийн дараа хамтаа уулзахд бол одоо бидний хийсэн ажил бидний өмнөөс ярих байхаа гэж би итгэж байна. Төрийн үйлчлэгээ буюу дүүргийн одоо хорооны энэ иргэд одоо энэ засаглалаа авсан энэ хүмүүс
Тэгэл яг иргэд рүүгээ чиглсэн бодлого хийгээд иргэд рүүгээ чиглсэн ажил хийх юм бол шийдэж болохгүй зүйл байхгүй. Одоо гандан хараал байна. Одоо гандангаа та нар аваад үзэл дээ. Маш бахар. Ерөөсө гандан явгүй явж байгаа гандангаас шашгаад өвөлүүл ингээд буухгаар халтирч очиход явж болдгоо. Яагаад юу талтардгийг дандаа угаацсан. Шин болохоор гандангийн бүгд угаацсаас нь угаац тоош урсан. Тэгэл хавр болохоор тэрний уур амьсгалд хөөхтүүд нь одоо амьсгал амьдрчил байдаг. Тэгэл нэг аштайхан зам тавьчин. Тэгтэл нэг өдрийн сэтлээд одоо нэг кабель цаар уулна гээл. Нөгөө зам чи байх. Гэхдээ ийм уялдаа холбоогүй төлөвлөлтгүй юм чинь одоо нэг бүтээснээр нороогаал дахиж хийгээл гээд энгэсэр байтал уус хөгчих үүнд. Эргэн хүний зовж байгаа одоо нэг тийм л юм байна. Бид жагалтай тавтай тухтай амьдрмаар байна. Гэтэл энэ бол хоосон ам бичиг цаасан дээр үлдсэн төлөвлөлт болоод тэгээ нэг сувг болоод нөгөө юм байх хэрэгжихгүй. Ийм л байна шүү дээ. Ингээд байх юм бол яаж хот хөгжих юм бэ? Энэ бол гаргалгаа уулын байга. Ер нь бол хэрэглэгээ ихсэн хажуугаар ер нь бол тэр шугам хоолойг өргөтгөх нь зарим жилд нь муудна, янз бүрийн асуудал байгаа. А гэхдээ энийг болохоор яг дүүрэг орон нутгаас гэдэг юм уу? Эсвэл хариуцсан байгууллагад нь хилээд уус нийслэлийн төсөв тавиад энэ доотлын хонгилын систем буюу хагас түнэлийн системд оруулах хэрэгтэй байна. Тэгэхэд бол дээдлийн бүтээн байгууламжууд бол жил болгон байдгаараа байна. А ер нь зүлэг ногоо урган тэр хайс талбай өвдөхгүй, гэрэл түлэг өвдөхгүй ингэ байж гэн. А хэрвээ жилийн дараа хэрэглээ өслөө тэр 300 шөнгөө 400-ийн шугам болгох хэд бол тэр доор нь ол хонгилын системээр нь ороод хагас явах юм эсвэл босоо яваал тэрийг бол шинжилж сольж болох юм байна. Баянгол дүүргийн 41 төлөөлөгчөөс нэг 2-3 л Баянгол дүүргэд амьдарч байна. Бусад нь зайсан амьдарч байна. Өөрөөр хэлбэл орон нутгийн сонгуульд ямар ач холбогдол өгж байгааг нь харагдаж байгаа хэрэг. Өнөөдөр Баянгол дүүргийн иргэдийн хуралд би одоо 2016 сонгогдоод суусан. Тэнд байгаа тэр зайсан амьдардаг хүмүүст баянголчуудын амьдрал тийм чухал биш. Өнгөрсөн цагаан сараар 500 сая төгрөг бэлгэсэлтэн төлүүлж байгаа. Үнэн дээр өрхийн эмнэлэг дээр нь ОВЧ аппарат байхгүй. Шаардлагатай тоног төхөөрөмж байхгүй. Энэ 500 саяыг 24 хоронд туруул дунджаар нэг хоронд 20 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмж авч өх бүрэн боломжтой бараг клиник ажиллах боломжтой юм төсөв байгаа. Баянгол дүүргийн иргэдэд ахуй амьдрал Баянгол дүүрэг засаглагчдад хамаагүй болчиход байна. Тэгэхээр бид нар бол энэ асуудалд бол маш чухлаар хандаж ингэж яг гарц гаргалгаагаа олж харах хэрэгтэй. Иргэд нөгөө сонгогчийн босролтой энэ фигурууд маань энэ цогдорсон хүмүүс маань ингэж нөлөөж ингэжэж бид нар гарц нэг гарц гаргалгаа болно. Яагаад энэ Баянгол ийм асуудалтай байна гэдээ ингээ харахлаа. Нөгөө нутгийн өөр өдрчсэн нэг одоо онлайн хөвд байгаа энэ хууль төрмийн өрөөнд явж байгаа систем биш үү? Энэ алдагдчихсан. Одоо бид иргэдэд төлөөлөө 41 хүн бод одоо ингээд ер нь бол одоо маш ингэ шүү дээ. Иргэд нь нэг хүнээ сонголоо төлөөлөөд тэр хүмүүс төрөгдөөр юм асуулаа яриад шийдвэр гаргаж ирэмлэх ёстой шүү дээ. Тэгээ тийм байхгүй болсон. Одоо нөгөө шийдвэр яаж гарч ийн гэхлээр маш тодорхойгүй. За иргэдийн уралдаан санал хэлдэг тэрийг авч хэлцдэг ч юм уу саналаа илэрхийлдэг тийм одоо төлөөлөгч нар ер нь байхгүй. Тэгээд асуудал орж ирэл танилцагтаа л гар өргөөл ингээ явцдаг болохоор энэ одоо тэнд бол хамгийн одоо миний бидний яриад байгаа системийн гажуул буруу гэж харсан. А нөгөө талаасаа энэ дүүрэг өөрсдөө бас ингээ хашаалцсан. Бид одоо ерөөсөө л нэг юм уу хоёр өнөө удирлан доор байх хэрэгтэй гэж шийдвэр гаргасан юмс. Цаана нь нийслэл ус орон байгаад байдаг тий. Тэрний том явж байгаа бодлогын гад нөөцтэй үлдээгдэх байгаа байхгүй. Нийслэл рүү очиод одоо төрийн захааны тэр ямар гэнэ төр очиод асуудыг шийдэх тийм гаргалгаа байхгүй. Зөвхөн одоо ерөөсөө л энэ дүүрэг гэдэг энэ одоо ардсан нам гэдэг юм уу нөгөө уст төрчсөн гэдэг юмны тийм хүрээнт дотор сэтгэл бодоод ажилт хандаад байгаа болохоор ингээд нөгөө систем бод ер нь гажуудчихад байна. Саяхан хөрөлөө сонголт бол өнгөрлөө. Тэгэхээр яг зөв эргэж сонголтоо хийсэн. Одоо Монголын намын үүтэ төвшүүлсэн мөрийн хөтөлбөрт бол энэ асуудлуудыг зас залруулах тий гарц гаргалгаатайгаа хөтөлбөрийг бол дэмжиж ингээд эргэж сонголтоо хийлээ шүү дээ. Энийг баталгаажуулах одоо энэ удахгүй болох ч байгаа тэр одоо бидний сайн яриад байгаа дүүрэг иргэдийн урлын төлөөлөгчдөд хэлж байгаа. Хуралд бол маш сайн ачаалууд л өгч энэ дүүрэгт алдагдсан байгаа энэ одоо улс төрийн системийн гажууд одоо хэвтэрсэн байгаа энэ бүтцийг янзлах ёстой гэж би одоо эргэн үнэнд бодож байна. Баянголын шийдэл хилэлцүүлэг. Нэгдүгээрт нь манай дүүргийн ажилч хам таруу яваад байгаа нь нэгдүгээр иргэдийн оролцоог авахгүй байгаамаа. Тэр тусмаа иргэдийн тэгш оролцоог хангахгүй байгаамаа.
гадаадын хөгжсөн орнууд ганцхан юм ийм хангасан байдаг. Иргэдийнхээ оролцоог тэгж авдаг байхгүй. Бүр амтны шатнаас бодлогоо хилцүүлээд явсаар явсаар байгаад иргэдийнхээ уралдаар хамгийн олон санал авсан тэр асуудлаас нэгжээд дэрэмдээд төлөвчлөгддөг байхгүй. Хөрөнгө оруулалт зөвхөн улс төр дэсгэлчээд байхгүй. Хэрвээ манай Баянгол одоо сүүлийн 8 чигнүү 20 чигнүү жилийн хөрөнгө оруулалт нь нэг чиг одоо эдэд жуулч улс төрч байгаагаар орсон бол манай дүр өнөөдөр тэнгэр тулцсан Сингапур байх ёстой шүү. Хий гэсэн сэтгэл байхгүй юмаа. Тэр сайхан сэтгэл нь нөгөө талдаа өвчөд байхгүй. Дарганыхаа төлөө ажиллачаад байна. Ийм төсөөс болоод энэ дүүрэгч нь хөгжиж чадахгүй юмаа. Миний хэлэнд одоо энэ л нэг зүтгэж өгөөрэй энэ тавыг нэг арчиж арилгаж өгөөрөө. За. Одоо энэ Багдадын энэ орчин болвол ёстой түн түгж бум бужигнж байдаг олон хөлгийн газар л да. Орчин суугчд байна. За тэгэл ухаан одоо энэ хөдөө гадаанаас иргэсэд зорчигчд одоо олон түмэн байна. Тийм учраас энэ дээр ухаан одоо тавих анхаарал одоо юм болов төр засгийн нилээн тийм онцлог одоо дээрүүдлүүд яг бай төмөр зүмийн хэдэн шар байсангууд голсон ийм л одоо байсан шүү дээ. А өнөөдөр бол тэгэд шигчгсэн одоо ийм байдалтай байж байгаа шинэ шээ. За би нэг Гандангийн дэнжид Баянгол дүүргийн 16 дугаар хорооны иргэн байна. Тэгээ Гандангийн дэнжид амьдарч байгаа учраас манай тэр орчныг бол улсууд одоо ерөөсө хөвжидгөө өнгө ордгөө бах байдаг хэвэрээ байдаг. Тэгээ одоо ер нь сүлд олон жил амьдарсан настангууд бол одоо их ундуусж энэ хороо дүүрэг бүх хүмүүст бол одоо ердөө хилдэг ярддаг хүсэл дэмэлцэл нь юу вэ гэхээр зэрэг энд одоо нэг цэвэр бахрын холболт хийгээд өгдөг арга байна уу? Цэвэр бохор тэгээд цагаан дулаан гэж ингэж үргэлж хүсдэг. Тэгээд ингээд бид нар нэг хаяа ийш тийш ингээд явна байх гэхээр хэлж хүүгэн ерөөсөө л энийг хэлэж. А бид нар олон удаа сонссон. Одоо энийг ингэ чин дэрийг тэг чин гэл ингэдэг. Дэлээ нэг юм эхлээл хайчдаг. Гүйцэтгэлэн байдаггүй. Тэгэхээр нэг олон юм хэлээд яг би энэ талаар та бүхэнд ямар нэгэн гарц гаргалгаа шийдэл байна уу? Энэ дээр ямар нэгэн юм бидэнд хэлж өгөөч ээ гэж. Ямар ч үсэн эрэх дөрвөн жилд энэ асуултуудыг бүгдийг шийдэж чадахгүй ч гэсэн ямар ч үсэн төв магистраль шумнууд энд бол оруулах хэрэгтэй. Заавал оруулах хэрэгтэй. Төрөө бас мегон оронгой хэлбүү те. Угаацаа аваач хасчихдаг гэж те. Тийм учраас бохрийн шийдэх ёстой, усын шийдэх ёстой, дулааны шийдэх ёстой. Энэ манай гандан чи одоо яг таны төрөний хэлдгэр төв болчиход байна шүү дээ. Бараг Баянгол дүүргийг та төв дүүрэг гэж байгаатай адилхан манай Баянгол дүүргийн чинь бараг усын чинь төв цэг нь бараг гандан болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ төв цэг дээр бид нар бохирчгүй осчгүй байж байгаа. Өөрчлөлтийг хийхин тулд бол одоо яг иргэдэд тэгшвэртэмжтэй байхын тулд засаглалын бүх төвшөндөө нэг засаглалтай авах хэрэгтэй байна л гэж харж байгаа. Бүх төвшөндөө тий. Дээрээ одоо яг тийм Монгол Ардын намын мөрөө хөтөлбөрийг дэмжицсэн юм бол бүх шатнд нь тэр мөрөө хөтөлбөрийг дэмжиж ийж нэг бодлохоор явж ийж иргэдэд одоо энэ бүх үйлчлэгээ тэгшвэртнэ л гэж хэлэх гэж. Ер нь улс төржилт хэрүүл тэмцэл одоо яг үгдийн энэ нэг бих одоо хөрөнгө оруулалт руу буруу зүйлүүдээс хин охирч юм гэвэл Баянгол дүүрэг иргэд л охирч байгаа хгүй. Тэр дараг бол одоо нэг хохироод байгаа юм байхгүй шүү дээ. Тийм нэ хожоо яа одоо учиргүй хожно гэдэг би одоо баримтаар хэлэхгүй. Тэр шууд тэр иргэд л охирч байгаа. Тэгэхээр энэ одоо зүйлийг л бид засах шүү дээ. За маш олон зовлон жаргал олон зүйд үйд хөндөж тэрний хэрхэн шийдэх тухай бас олон хүн санал амлаар гаргалаа. Миний хэлэх гэж байгаа одоо гол санаа бол Монгол улсын үндсэн хуулинд Монгол улсын иргэн төр барих эрхийг хэрэгжүүлэх гол субъект гэж байдаг. Тэгэхээр өнөөдөр бидний ярьж байгаа зовлон жаргал төр барих эрхээ би хэрхэн ухаалаг зөв сонголт хийж хүнд итгэлээ өгөө гэдэг нь өөрөө өнөөдрийн энэ асуудлыг шийдэх хамгийн гол зангил асуудал юм шүү л гэж Баянгол дүүргийн сонгогчдод би уриалж хэлмээр байна. Баярлалаа. Бид шинчлэн өөрчлөлт шийднэ. Харин иргэдийн гүнжлэх хэрэгтэй. Дүүргэд хөгжүүлэх гэсэн хүсэл мэтэл Баянгол дүүргэд амьдарч ажиллаж хөдөлмөрлөж байгаа хүн болгоны чэйжэнд сэтгэл зүхэн бол би гэдэг хандлагатай байна. Хамгийн гол нь хамтын оролцооч бол эрээс нь улс төрчсөн нөхцөл байдлаас хол ангид байх нь бас боломжтой байгаа бол асуудал байна гэдгийг хэлж болж байна. Баянгол дүүрэг хүчит дэвш өргөн уулын боломж байна гэдгийг энэ хэлцүүлэг үзэж авах нь бас тодорхой харуулж чадсан байна.
баян голын шийдэл хэлцүүлэгт хамт байсан. Баярлалаа. Эксит зар сурталчилгааны алба. Кафе бинэ, найруулдаг кофе худалдаанд гарлаа. Бондэн кофе. Нэгт авчор бүгдийг шидэх цахим ресторан тавтай марл. Инженерийн хувьсгал. 1 2 3 Кафе бинэ, найруулдаг кофе худалдаанд гарлаа. Бондэн кофе. Дансаа цэнэглээд спорт багцаа өгөөд. Эдийн шин дансаа 10,000 төгрөөр цэнэглээд сонгосон нэмэлт сүүгийн багцаа нэг сар үнгүй үзээрэй. Эдийн ш. Та гэр байшингийнхан агаар сэргэлтийг хийсэн үү? Зөвлөмж жиг дагы зөв хий. Залгуутас 7,194 тэгтэг. Эксит зар сурталчилгааны алба.